өнөөдөр та бүхэндээ өөрийн сэтгэл зүйн аялалын түүх бас тодорхой хэмжээгээр өөрөө сэтгэл зүйч байж штэ сэтгэл гутралтай яаж тэмцэжсэн талаараа ярилцахаар бэлдсэн байгаа. Тэгээд яг ярианы дундуур бас сэтгэл зүйн талаар сэтгэл гутралын талаар ярилцах учраас хит мэдрэх юм уу те тэгэж сэтгэл зүйд нь жоохон таагүй мэдрэмж төрж байгаа юм бол та бас өөртөө сайн анхаараарай гэж анхааруулж хэлмээр байна. За тэгэхээр хэдүүлэн эхлээд миний 18 насндаа хэн байсан бэ гэдэг талаар ярий. 18 насндаа би ерөнхий боловсрол сурж исэн. Тэгээд ангийнхаа хүүхдүүдтэй бишхий булаацч иддэг их те. Тэгээд гэр лүүгээ автобусаар хараад өвөл хүүтэнд тэгээд гэртээ очиод ээж авдаа орой хоолыг хийж өгчөөд тэгээд орой магадгүй 1-2 хүртэл ч юм уу ажил хичээлээ даалгавраа хийгээд суудаг. Тийм л та бүхтдээ адилхан нэг л хүүхд байсан. За тэгээд хамгийн гол нь 18 нас хүртлэе бас надад нэгэн их мэдрэгддэг байсан зүйл болохоор би Монголоос явах аяг хүсэлтэй байсан. Тэгээд яагаад вэ гэхээр тэр үед би ингээд сэтгэл зүгээр бас аяг төрөлцсөн мэдрэмжтэй байдаг байсан гэх юм уу. Сайн бас найзууд гэдэг зүйл байгаагүй. Ээж автаа бас заримдаа ойлголцохгүй байсан. Тэгээд ер нь бол ингээд нэг Монгол дүүлтчих юм бол магадгүй те ингээд нэг юм намагт ингээд шигдээ сууж байгаа юм шиг тийм мэдрэмж авдаг байсан болохоор би ингээд цухтахыг хүсчээсэн хүүхэд гэж хэлнэ. За тэгээд ямар ч байсан маш олон тестүүдийг шалгалтуудыг өгөөд тийм гадаадд сургууль тэнцээд явсан. Тэгээд энэ бол бас нэлээд гоё амьдралын минь хэсэг байсан. Тэгээд хичээж байгаа Америкт ийм Минерва гэдэг нэртэй их сургуульд яваад за тэгээд тэрнээсээ хойшоо бас олон улсаар дандаа аялаад суралцаад Аргентинд сэтгэл судлалын хүрээлэнд нь ажиллаж исэн. За тэгээд төгсөөд Сан Франциско одоо хотод хүүхдийн театрт сэтгэл зүйн багшаар ажилд орсон. За тэгээд сэтгэл зүйн багш гэхээр яг уралгаар дамжуулаад хүүхдүүдэд ингээ өөрийнхөө эмоциг нээх те тэгээд ингээ дотоод хүний бас ойлгоход тусалдаг тийм ажилтай байсан. За тэгээд миний өөрийн одоо сэтгэл зүйн аялал бас энэ мөчөд бол нэлийн гайгүй болцсон байх те би өөрийгөө эдгээсэн байх сэтгэл зүйдээ ер нь асуудалгүй гэд итгэе явж исэн. Гэтэ ер нь бол бороо байсан гэдэг хэдүүлээ удахгүй мэднэ. За тэгээ энэ зүйл одоо Сан Франциско хотод ажиллаж байхад манай нөгөө нэг ажлын захирал болохоор намайг за одоо ажлын визийг чинь ингээд сунгая те 3 жилээр сунгах болно. Гэтэ нэлийн их хуульчт ингээд мөнгө зарцуулаад тэгээд чиний төлөө ингээ мөнгө дарах учраас чи ингээ магад ингээ 3 жил ажилласаа тэг ажиллах тийм баталгаа өгч чадахгүй ч гэмүү тийм зүйл яригдчихсэн гэхдээ би тэрийг сонсоод үнэхээр гоё юм орчинд дуртай ажиллаа хийх ингээ тэг яг тгийгээд ингээ зөвшөөрөх хэрэгтэй юм шиг боловч миний дотор нэг юм ингээ дутагдаад байсан гэх юм уу. За тэгээд юу дутагдаад байгаа гэдгийг ойлгохгүй ингээ явж исэн тэгсэн чинь нэг өдөр зүүд үзсэн. За тэгээд энэ зүүдэнд болохоор ийм эсэм анхан дээр би гараа зогссон. Тэгээд цаашгаа ингээ асад болохоор ийм мөнх цастай уус харагдчихсан. Тийм мэдрэмжтэй, тийм зурглалтай зүүд байсан. Тэгээд энэ зүүдийг одоо хүртэл би санаж байгаа. Маш их мартагддгөө. Тэгээд би өөрөө нэг амар зүүдлээдээд хүн биш л тэгээд ийм зүү зүүцлийн дараа бас юу болчихо хаана байсан болоо гэж бодохоор яаж ч чарахгүй ингээ Монголд байдаг уус юм шиг санагдсан. Яагаад гэвэл тэр зүүдээс авсан мэдрэмж нь болохоор юм гэртээ ирсэн юм шиг тийм мэдрэмж байсан. За тэгээд би их нутаг маань дуудаж яах гэх юм уу те ингээд тодорхой хэмжээгээр бас зүү зүүнд итгэдэг учраас би за Монгол явах яваад үзье. Өмнө нь ч гэсэн ер нь Монголд очиод сэтгэл зүйчрээ ажиллаад үзвэл ямар байх болоо гэж бодож исэн учраас гэж бодоод тийм том шийдвэрийг гаргасан. За тэгээд 22 оны 7 сард Монголд ирсэн байдгийн. Би өнөөдөр үнэхээр та бүхэнтэй эдэн далангуу ярилцж байгаа. Тэгээд нуух юм Монгол ирэхдээ би дотоод сэтгэлдээ бас ингээд зорилго тавьсан зүйлс нь болохоор те одоо ингээд Америктдээ олон улсын стандартаар ингээд сэтгэл зүйн мэрэгжил эзэмшсэн учраас магадгүй энэ энийг ашиглаад те сэтгэл зүйн салбарыг ингээд гоё дараагийн шатанд авчирна. Тэгээ хувьсгал хийн том том гоё юм сургалтууд орно гэсэн юм том амбицтэй ирсэн. За тэгээд энэ амбицийнхаа одоо дагуу те ажиллаад тэгээд ингээд сэтгэл зүйн төв байгуулаад зөндөө сургалт хийгээд зөндөө багш нараас ингээд ажилуулж үтсэн. Тэгээд
одоо айв стресс ч үтсэн гэдэг ч юм уу те. Тэгээ олон юм сурагч ахлах ангийн хүүхдүүд болон те өсвөр насны болон бага насны за тэгээд насан туршсан хүмүүстэй ингээд ажиллаж үзээд явж исэн боловч юу болсон бэ гэсэн чинь 23 оны 6 сараас эхлээд би өөрөө сэтгэл зүйн бас юм асуудлууд ингээд гарч ирээд байгааг ажигласан л да надад. Тэр нь одоо сэтгэл зүйн ядарга яг мэрэгжлийн нэршил нь болохоор burn out гэж ярьдаг. Сэтгэл зүгээрээ ядрах. За тэгээд 6 сарын үед ингээд нэг сэтгэл зүйн ямар ч ирч хүч хүч юм шиг болоод ирж исэн. Тэгээд тэрийг хамгийн гол нь би өөрөө за ингээд жоохон хичээчих юм бол тэ дараахийн зорилт хүрлээ гэд ингээд өөрийнхөө сэтгэл зүг бас ингээд хаяа яваад байсан. Яг сэтгэл зүйч хүн гэж байгаа ч гэсэн өөрөө нөгөө нэг амбицентай хөтлөгдөд ингээд явж исэн гэдгийг бол одоо бол ойлгож байгаа. За тэгээд 23 оны 9 10 сараас эхлээд сэтгэл батралтын ихний шатруу бол орсон. Тэгээд энийг бол үнэхээр одоо би өөрөө мэрэгжлийнхэн хүн болохоор ингээд шинж тэмдгүүдээ хараад мэдэрч байгаа. Заримдаа ингээд шалтгаангүйэр ойлгох ч юм уу те. Нэг удаа ажил дээр ингээд 12 цагт өдрийн хоолонд орхоос өмнө хоолоо харж байгаа тэгээд зүр зүрэж байгаа ойлцсан. За тэгээд таад бас сэтгэл хөдлөлттэй ингээд тэмцэжсэн ч юм уу тийм өмнө мэдэрч үдчихсэн хүмүүс бол мэдэх бах. Ерөнхийдөө ингээд бүх зүйл юм харахуу тийм юм бараан тэгээд юм ихтгэл найдваргүй болоод ирдэг. За тэр зүйл бол надад үнэхээр тохиолдчихсэн. Тэгээд зарим тохиолдол ингээд шалтгаангүйэр уурлахчдаг юм уу тийм өөртөө ихтгэлгүй ямар нэгэн байдлаар ингээд ирээдүгэ харах гэхээр үргэлж бараан зүйл харагддаг ч юм уу тийм. Тэгээд сэтгэл хөдлөл одоо ингээд 9-10 сарын үед ингээд үүссэн ч гэсэн цаашгаа ингээд яваа л байсан. Бид ингээд нөгөө гарах гэж оролдоод тэ өөрийнхөө сэтгэл зүйн аргуудыг хэрэглэж мэрэглээл өөрөө бас сэтгэл зүйчдээр явдаг байсан тэр үед сэтгэл зүйч хүмүүс юу нөөртөө сэтгэл зүйчдээр явах хэрэгтэй шаардлагатай байдаг. За тэгээд ингээд яриад явахт ч гэсэн хамгийн гол зүйлс нь болохоор ингээд би өөртөө бас аюу тийм цааг зарцуулахгүй тэ хамгийн гол нь дотоод хөвгтөө ингээд өвтгөхөд исэн юм бэлээ. За тэгэхээр тэрийг ингээд ойлгохын тулд нэлээд удаан хугацаа одоо зарцуулсан. Сүүлдээ бүр ингээд би махад мань өвдөж эхэлсэн. Ер нь бол сэтгэл зүгээр өвдөд ирэхээр яадаг вэхээр би махад өвдөж эхэлдэг шүү дээ. Та нар бүгдээрээ л мэдчихэе. Цаанаасаа ирч хүчгүй ядарсан, сулцсан, толгой өвдөх тэ ялангуяа ингээд ходоод өвдөх ч юм уу тэ. Миний хувьд бол бас ходоод өвдөө тэрнээр юм ардын уламжлалт анагаах ухааны эмчилгээд ир хийх шаардлагатай болсон. За тэгээд ерөнхийдөө бол яг та хэдийг нэг нүдэндээ төсөөлж хараасаа гэж өсөж байгаа зүйл нь болохоор би энэ жилийн 1 сарын эхэнд нэг 10 хоног эмнэлэгт тэр нөгөө эмчилгээ хийлгээд байж байхдаа яг нөгөө нэг дотоод хүнтэйгээ нүүр тулах боломж гарч ирсэн гэх юм уу. Ганцаархнаа яг ингээд нэг өрөөнд дотоод хүнтэйгээ ингээд бүр үнэн ингээд ерөөс ярьж үзээгүй зүйлсээ ярих боломж гарч ирсэн. Тэгээд энэ боломж намайг бас их айлгаж ирсэн л та дотроос минь юу гарч ирэх бол те ягаад би ингээд сэтгэл зүйч хүн байж сэтгэл батралт орсон би гол шалтгаан нь юу юм бэ гэд их асуусан л та. Гол шалтгаан нь болохоор ерөнхийдөө айгүйх эготой байжээ. За тэгэнгүүт өмнө нь болохоор би ингээд эго бас дутуу ойлгож ирсэн байсан гэдгээ ойлгосон. Онлайн төвшөнд айгүйх сайн мэддэг байсан боловч яг миний амьдралыг ямар үр гүйцэтгэдэг байгаа гэдгийг ойлгоогүй. Эго гэдэг зүйл маань өөрөө хүн өөрийгөө дотроос нь ингээ хайрлах чадахгүй учраас өөртөө хайр халамж авахын тулд өөрийгөө өөрчлөх буюу өөрийгөө дүр тоглуулах тэрийг хэлж байгаа юм байна. За тэгэхээр өөрөөр хэлбэл энэ нэг юм маск буюу ингээ одоо бид нэр те драмын театрт байна. Жүжигчин болгон ингээ дүр тоглохдоо ингээ хувцсамсод нэг маск зүдэн шүү дээ. Тэрнтэй адилхан сэтгэл зүгээрээ бид нэр зүүж байгаа маскыг эго гэж хэлж байгаа юм байна. За тэгэнгүүт надад ямар маск ямар эго байсан бэ гэж хараад үзье. За ийм хоёр үндсэн эго байсан байна. Эго гэдэг нь нэг талаасаа бол сэтгэлийн шархыг ингээд намжаах гэж оролдож байгаа бидний дотоод сэтгэлийн юм аргал юм байна л да. Гэхдээ үр дүнгүй арга. Тэрнгээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр хүмүүс ингээд нөгөө нэг өнгөрсөн үеэс үүссэн сэтгэлийн шархуудаа тодорхой хэмжээгээр заримдаа сэтэрж байгааг нь мэдтгүү. Төнгөө тэр нэг дотор үүсэж байгаа сэтгэлийн өвдөлтийг байхгүй болохын тулд би ийм хүн болчих юм бол миний өвдөлт байхгүй болчих юм байна гэж ойлгот юм байна. Өөрөөр хэлбэл одоо миний хувьд бол ямар хоёр эго байсан мэхээр нэг нь би туслая буюу юм аврагчийн дүр тоглохыг хүсэж исэн. Хоёрт нь болохоор чадах ёстой буюу ингээд юм бүхнийг чадахч мундаг хүний дүр тоглохыг хүсэж исэн.
Энэ хоёр яг мань хоёулаа миний хүүхд настай холбоотой. Ялангуяа яг нөгөө нэг Монголоос явахаас өмнө те 18 нас хүртлээр би энд байсан гэсэн чинь тэр үед мэдрэгддэг байсан. Тэр үед үүссэн байсан сэтгэлийн шархуудад нөлөөтэй тэрнтэй холбоотой байсан юм байлээ. За аврагчийн эго гэдэг маань яагаад үүссэн бэ гэдгийг би танд хэлье. 18 нас хүртлээр надад маш их мэдрэгддэг байсан зүйл юу гэхээр өвчин шанал зовлон. Би өөрөө сэтгэл зүгээр бас нэлээд мэдрэг хүн. Бас том хүмүүсийн мэдрэмжүүдийг аюу сайн мэдэрч чаддаг. Тэр үед Улаанбаатар өсөөд явж байхад ингээд эргэн тойронд байгаа хүмүүсийн шаналлуу зовлонгууд аюу их мэдрэгддэг байсан. Тийм учраас би ингээд Монголоос явчих юм бол магадгүй ингээд надад мэдрэгдээд байгаа энэ өвчин шанал байхгүй болчих واخ гэд тэгээд зүгтэж явж исэн. Сая 22 онд ирээд бас дахиад хэрийг мэдэрсэн байгаа байхгүй юу? Тэгээд надад юу гэж бодсон бэ гэхээр лог тарих маань болохоор за чи бусад хүмүүсийн ингээд дандаа авраад те ингээд энэ нийгмийг гоё болгочих юм бол чи өөрөө ч гэсэн ингээд энэ тэр хүмүүсийн өвчин шаналлыг ингээд мэдрээд байх шаардлагагүй гоё амьдрах юм байна штэ гэж хэлчихсэн байгаа байхгүй. Тим учраас тим эго үсгсэн байна. За нөгөөх нь болохоор бүхний чадахч мундаг хүн. Энэ нь болохоор бас л 18 нас хүртлээ би ингээд хангалтгүй юм шиг те хангалттай сайн биш юм шиг. За тэгээд дутуугаар үнэлэгдэж байгаа ч юм уу тийм мэдрэмжүүдийг аваад тэр нь ингээд олон дахин мэдрэгдээд байсан учраас сэтгэлийн шарах болсон. Тэрийгэ намжаахын тулд яах ёстой вэ гэхээр би энэ өвдөлтийг мэдмээргүй байна. Мэдрэхгүй тулд ингээд тий алдаа гаргадаггүй мундаг хүн байх хэрэгтэй байна. Тэгчиж би ингээд энэ зовлон энэ сэтгэлийн өвдөлтөөс ингээд өөрийгөө хол байлгах юм байна гэсэн бодол ингээд зүгээр далд тухамсарт нүүссэн байсан байна л да. Тэгээ энэ хоёр эго маань намайг ямар зүйлийг хийлгсэн бэ гэхээр 2 жилийн хугацааны ерөнхийдөө бол өөрийгөө золиослол буюу дотоод хүнээ золиослоод дотоод хүүхдээ золиослоод за тэгээ энд үрт тоглох тийм л командыг надад өгжсэн байсан байна гэдгийг би ойлгосон. За тэгэнгүүт энэ чинь яаж гарсан бэ гэдгийг би танарт өндөр хуваалцъя. Итгэрлийн түүх гэсэн үг ерөнхийдөө бол тэгэхээр нэгт ингээд надны дотор эго байсан байх шүү тий ингээд дөрүүд байгаад байсан байх шүү гэдгийг ойлгосны дараа тэрнээс баг багаар зайгаа авч ирсэн. Хоёрт болохоор би дотоод хүүхэд гэдэг зүйлтэй дотоод хүүхэд гэхэд яг таад ойлгохгүй юм аа. Гэхдээ энэ бол сэтгэл зүйд маш түгээмэл ашиглагддаг нэр юм яа. Ерөнхийдөө юу гэсэн үг вэ гэхээр жинхэнэ сэтгэлтэй дотоод мөн чанарын дотор байдаг яг жинхэнэ үнийг чинь хэлж байгаа гэсэн үг. Эго гэдэг бол гаднаа тоглуулдаг юм маск бол дотоод сэтгэл чинь яг жинхнээс чи хин бэ гэдгийг илэрхийлэх үгийг л бид нар дотоод хүн гэж хэлээд байгаа гэсэн үг. За тэгмээ дотоод хүүхдээ хайрлаж сурах гэдэг маань ерөнхийдөө юм хоёр зүйлээс бүрддэг юм байна гэдгийг би ойлгосон. Нэгт нь болохоор илүү юм бэлэг талгын энерги гэх юм уу өөрийгөө ингэж зөвшөөрч хүлэн зөвшөөрч ойлгож тэ ингээ халамжилж энэрэнгүй сэтгэлээр өөртөө ингэж хандаж сурах. Нөгөө талд нь болохоор илүү арга талын энерги гэх юм уу тэр нь болохоор ингээ дотоо сэтгэлд байгаа хүмүүдийг ингээ дэмжиж ажиллах тэ яг ингээ төшиг тулгуур нь болох бас хамгаалах өөрийнх нь төлөө ингэж тэмцэж дуурах эрх ашиг нь хамгаалах тий. Тэгээ мэдээж тодорхой хэмжээгээр хариуцлага тавих, цагцаг баттай байх гэдэг. Энэ хоёр энерги буюу ингээ 10 билүү 2-ыг хослуулчихаар бид нар дотоод хүүхдэд идэгэх боломж гарч ирдэг юм байна гэдгийг би биеэрээ мэдэрч тэр идэгэлийнхаа төвшөд ингээ дандаа өөртөө сануулж өөрийнх нь тасгалуудыг тий бяцлалуудыг дандаа энэ хоёр энерги хийдэг байсан. Ингээд ах тусам бид нар би өөрөө ингээ дотоосоо идэгэрж байгаа надад мэдрэгдсэн. Сүйд нь юу гэж ойлгосон бэ гэхээр би тэгээ Америкт байхдаа тий маш гоё тийм орчинд дуртай ажиллаа хийгээд өндөр цалин аваад ингээд явж исэн хөө. Хөв тавлингийн ихэрч гэдэг юм уу тий зүү зүүн гэж өөртөө хүлээж аваад тэгээд Монголд ирээд ингээд амбицтай ажиллаж исэн. Тэгээ яг нөгөө нэг Америкт байхдаа ингээд дутуу юм шиг мэдрээд исэн зүйл нь болохоор би анх эрэхтэй бол би ингээд нэг амьдралтаа ингээд Монгол улсын тий сэтгэл зүйн салбарыг өөрчилчих юм бол ингээд бүтэн болчих юм байна гэж болоод исэн. Гэтэл яг дутуу зүйл нь юу байсан бэ хэр итгэрэл байсан байна. Би нөгөө гэртээ ирээд, тэ өссөн төрсөн газраа ирээд тэр үед тэр газарт ингээд үүссэн байсан трама буюу сэтгэлийн шархаа идэх надад дутуу байсан бил. Тэр нөгөө гарсан уул гэдэг ааш тэ. Тэр уул сүйд олж мэтгэд манай аавын нутгийн уул байсан. За тэгэхээр би бас тодорхой хэмжээгээр өгд эдс маань ч гэсэн намаа ингээд дуудаад тэ. За чи дараагийн чин сэтгэл зүйн аялал, дараагийн чин сэтгэл зүйн алхам чинь гэртээ ирээд магадгүй цухтаагаад байсан зүйлтэйгээ нүүр тулах юм байна шүү гэж хэлчихсэн байна гэдгийг одооноос л ойлгож эхэлж байна. Тэгэхээр бид нар трама гэдэг зүйл бол одоо бидний бүх хүмүүсийн л ер нь амьдралд бол байдаг. Сэтгэлийн шарх гэдэг зүйлийг бид нар цухтаагаад хамаагүй хэзээ ч идгэрч чадахгүй. Тэрнээс цухтаагаад эцэст нь
нэг юм ямар ч нүүр тулах шаардлагатай л болдго юм байлээ. Тэгэхээр өнгөрсөндөө нүүр тулаа тэр үед үүсчихсэн сэтгэлийн шархууд байна уу? Тэр сэтгэлийн шархуудыг эдгэх гэж өөртөө тоглуулж исэн дөрүүд, эгонууд байна уу гэдгээ сайн нэгтэлж үзээд өөртөө анхаарч аваад тэгэд ингээд өөрийгөө эдгэх дотроос нь гоё ингээд эргүүлжүүлж хайраар дүрх боломж байдаг юм байна шүү гэдгийг бол маш сайн ойлгосон. За тэгээд трама гэдэг зүйл ярахаар биднэрт бас шинэ үеж магадгүй. Тэр өнөөдөр бас би таад энэ зүйл одоо трама гэдэг зүйл маань бодит шүү гэдгийг бас ойлгосыг хүсэж байна. Бид нэр те магадгүй 19-р зуун 20-р зуунд ингээд бактери гэдэг зүйл байхгүй гэж бодоод явдаг байсан шин. Гэтэл энэ зүйл ингээд илрүүлсний дараа яасан бэ? Бид нэр гараа угаадаг болсон. Гараа угаасныг магадгүй ходоод ч юм уу ямар нэгэн байдлаар өрсөл үүсэхээ хамгаалдаг болсон. Ингээд бид нэр эрүүл мэнд би физиологи юу физик бие хайрул мэндийг ингээд авардаг болсон бол одоо бид нэр 21-р зуунд магадгүй трама гэдэг зүйл байдгийн байна. Энийг эдгэх хэрэгтэй байдгийн байна гэдгийг ойлгоод үр дүрээ анхаарч сураасай. Хамгийн гол нь трамага эдгэхтэй өнгөрсөнтэйгээ бас нүүр тулаад тэгээд ингээд цухтахгүйгээр гоё ивэр нь аргаар нь те ингээд хайраар дамжуулж өөртөө эдгэж сураасай гэж хүсэж байна. За тэгээд бид нэр трама гэдэг зүйл яриад сэтгэл зүй өдрөл гэдэг зүйлийг ярихаар надад болохоор нэг юм харанхууд орж байгаа юм шиг санагдаад байгаа тэгэхгүй. Ягаад гэвэл өнгөрсөн үеихээр ихэнхтэй ингээд юу болсныг мэдэгдэхгүй ч юм уу те ингээд нэг юм харанхуу байшин шиг энэ байшин шүү бид нар ингээд итгэл найдварын гэрлэр хайр халамжийн гэрлэр ингээд дэнлүү бариад ороод за тэгээд тэр дотор байгаа ингээд зүйлсийг гоё итгэж сурах юм байна гэж та хэдэд уриалах гээд өнөөдрийнхөө яриаг бэлтлээ. Баярлалаа.